Бадамсрын гишүүн асуултаа асууя. За, Монгол улсын эдийн засгийн аюулгүй байдалтай холбоотой эрчим хүч газрын тосоо дотоодын үйлдвэрлэх хоёр төсөл учраас энийг бол одоо дэмжих ёстой гэж ойлгож байгаа. А гэхдээ энэ дээр бодлогын хувьд бол нэг хэд хэд асуудал байна. За, тухайд бол одоо газрын тосны үйлдвэр төрийн өмчт компани, төрийн өмчт үйлдвэр. За, гэтэл бидэнд одоо газрын тосоо олборлох төрийн өмчт олборлолт хайгуулын компани алгаа. Өрөөдүүд гадаадын компани хараат. Тэгээ энэ асуудлыг би яагаад сайн мэдэж байна гэхээр Дорнод аймгийн засаг даргаар ажиллахдаа Монгол улсын нийт газрын тосны 95% нь зөвхөн Дорнод аймгийн нутгаас олруулж байгаа учраас энэтэй холбоотой харилцааг бас жоохон гадарлана. Тэгэхээр энэ үйлдвэргээ түүхийдийг яаж хангах гэж байгаа юм бэ гэдэг асуудлыг би нэгдүгээр аж үйлдвэр эрдэс хөдөлгөөний яамнаас удаа асууя. Энэ байнгын орооны тогтоол 25 оны 1-р сарын 22-ны өдөр гарсан. Энэ тогтоолын 5 дахь заалтан дээр үйлдвэр шаардлагатай түүхий тосыг дотоодын их үүсээс бүрэн хангах бодлогыг хэрэгжүүлэх гэдэг. Яг энэ чиглэлээр ямар ажил одоо бодлогын яам хэрэгжүүлж байна гэдэг би нэгдүгüрт асууя. За, мөн энэ үйлдвэртээ одоо хоёр хөрштөөгөө ер нь яаж хамтарч ажиллах талаар одоо төлөвлөж байгаа юм уу, ийм бодлого манай аж үйлдвэр эрдэс хөдөлгөөний яамд байгаа юу? Тухайлбал одоо түүхий эдэ хойд хөршөөс авна, эсвэл Казахстанаас авна гэсэн юм яриад байгаа. Тэгээ энэ газрын тосыг тээвэрлэнэ гэдэг чинь өөрөө их нарийн технологитой шүү дээ. Ер нь бол газрын тосыг голчлон дамжуулах хоолоогоор тээвэрлэдэг. А автозамаар тээвэрлэнэ гэвэл эсвэл төмөр замаар тээвэрлэнэ гэвэл өртөг бол маш өндөр. Эсвэл далайн тээвэр байдаг. Тэгээ энэ өөрөө юм технологийн онцлог одоо сонголттой бүтээгдэхүүн учраас ингээд түүхийн нэмтэр хангана гэдэг бол өөрөө их том одоо асуудал аа. Тэгэхээр энийг одоо юу гэж үзэж байна? Нөгөө талд нь одоо өмнөд төршөөс хөвшийн компани Петрожоны Дачин тамсаг гэдэг компани за 2016 7 оноос эхлээд ингээд нэмэлт хөрөнгө оруулалт оруулахгүй, цооног нэмж өрөмдөхгүйгээс одоо шалтгаалсан а ийм одоо олруулалтын хэмжээ бол буурсан. 2 дахин буурсан байна. Одоо нэг 500 мөнгө хурж ийн үгүй. За, дорн говьд нэг 50 мянган одоо тонныг олруулж байгаа. Нийт олруулалтын 5% дорн говьд, 95% дорндод. А тэгэхээр энэ гадаадын компанид найдаад ингээд түүхий эдээ за болчих واخ та гэд ингээд яваад ах уу. За, мөнгө нь байвал мөнгөөр зодчоод үйлдвэрийг бол барьчиж бол болох юм шиг байна. А одоо энийг харин түүхий тосоо яаж дотоодын их усрээ хангах вэ гэдэг асуудал хамгийн чухал. Энэ газрын тос чинь ингээ олборлолт, тээвэрлэлт, боловсруулалт гэдэг ийм өөрийн технологийн одоо онцлогтой. Энэ үйлдвэр 1.5 сая тонн хүчин чадлаараа бүрэн ажиллаж чадахгүй бол санхүүгийн хувьд алдагдaltaй ажил. Тийм учраас энэ бол их том асуудал шүү. Тэгэхээр энэ дээр ер нь ямар тооцоол байгаа вэ? Монгол газрын тос одоо үйлдвэр ийм одоо захирал энэ дээр нэг надад одоо хариулт өгөөч ээ. Өөрөөр хэлбэл одоо дотоодынхоо өөрсдөө шалтгааллах зүйлээ бүгдийг хийхгүй бол яг одоо гадаадын компани ингээд олруулалтаа нэмнэ гэсээ одоо тэгээ тэр үедээ болох байхаа гэдэг ийм бүдүүн баараг одоо байдлаар хандаж бол бас огт болохгүй. Тийм учраас манай байнгын хороо үйлдвэр шаардлага түүхий зэг дотоодын үсэг бүрэн хангах бодлого гэдгийг одоогоос нэг жил хагасын өмнө гаргасан энэ тогтоолыг засгийн газар түргүүлсэн байна. Тэгээ би энэ энэний биелэлт ямар байгаа гэж бодож байна. Энэ дотор их олон заалт байгаа. Би цаг байгаа учраас зөвхөн энийг нь одоо асууж байгаа. Тэгэхгүй бол ингээ хонхон дуурахаар дамран таг, хоёулаа дуурахаар ламан таг гэдэг шиг ийм байдал. Тэгээ маш чухал асуудал хөндөж байна. Маш тодорхой хариулт өгөх ёстой. Газрын тос боловсруулах үйлдвэрийн өртөг өсөөд хугацаа сунжраад байгаа нэг талтай. А нөгөө талдаа тэгээ газрын тос боловсруулах үйлдвэр ашиглалтанд ортол нөгөө түүхий эдэнд байхгүй бол наач ажиллахгүй. Монголчууд бүгдээрээ энэ газрын тос боловсруулах бол бензин шатах нь өөрсдөө үйлдвэрлэх болохыг одоо олон жил хүсэж ирсэн. Одоо ч одоо маш их хүсэж байгаа. Дамд нэм сайд хариулъя. За, их асуугаасаа гэж бодож байсан асуулт асуусанд баярлалаа. Нэгдүгээрт газрын тосны үйлдвэрийн түүхий эдийг тасалдуулах ажилд манай Монголын төрийн шат шатны байгууллагууд системтэйгээр ажилласан юм шиг бүр нэг хорлох гэж байгаа юм шиг ажилласан эсрэг үйлдэл зөндөө хийгдсэн байдаг. Сум тэр одоо талбай байгаа сум аймаг Төрийн агентлаг, дээрэс нь одоо аудитын газар. За тэгээ одоо дараа нь сангийн яам тэгээд одоо энэ үе шүү дээ 1991 92 онд байгуулагдсан бүтээгдэхүүн бах гэрээ. 30 31 онд дуусна. 30-аад жил ингээд тамлаа хийчихсэн. Одоо бол энэ компанитай маргаантай асуудал ингээд шүүхтэр очиод ингээд бөөн ойлгогдохгүй нэг цасан бөмбөг шиг юм болоод тавигдцсан юм байгаа. Газрын тос яриул их олон юм бий. Газрын тосны харилцааг ашигт малтамлын харилцаагаар шийдэж торгосон асуудлууд шүүхтэр очиод нэг ойлгогдохгүй шийдэгдсэн. Эсвэл одоо газрын тосны компани одоо ковидын үед асуудал үүсгэхдээ шал эсрэг талд нь гараа шийдсэн ийм юмнууд байгаа. Тэгээ удахгүй одоо эдийн засгийн эрхчлөөний тухай хуулийг дагуулад одоо бас тогтоолын төсөлийн олон улсын гэрээ хэлцээтэй холбоотой асуудлыг оруулж ирнэ гэж төлөвлөж байгаа. Энх хоёр сайд бас хариулах бах чи энх хоёр сайд. За ер нь бол түүхийн эдтэй холбоотой асуудал бол манай улс 1.2 сая тонн хүртэл нүүдэн түүхийн эдийг өөрөө олборлдог байсан бол энэ хөрөнгө оруулагч аж ахуй нэгжтэй хийсэн одоо төрөл бүрийн маргаанаа шалтгаалаад одоо 300 мянга болсон. Тийм учраас бид дунд хугацаанд Орос улбаны улс болон бусад улсууд орнуудаас түүхий тос авчирч энэ үйлдвэрийнхээ түүхий эдийг Монголынхтойгоо хамтруулж хийх юм төлөвлөлтийг хийгээд ажиллаж байна. За би одоо 11 сар сайдаар ажиллаж байна. Тасралтгүй энэ ажлыг л хийгээ явж байгаа. За нараачаа асуудал бол төрийн өмчөд аж ахуй нэгж байгуулад хайгуу судалгаа хийнэ гэдэг бол нин үгүй хэлэхэд асар үнэтэй тоглоом. 1 метр нь хамгийн багадаа $1000 өрөмдлөг хийдэг штэ газрын тос. Дэлхийн хамгийн том уул уурхаан компани газрын тосын дундаж компаниас жижигхэн байдаг. Газрын тос гэдэг бол өөр тоглоом, үнэтэй тоглоом. Хайгуул дээр нь улсын төсөв татвар төлөгчдийн мөнгөөр хайгуу судалгаа хийнэ гэдэг бол хатуу тоглоом. Тун эрсдэлтэй. Тэгээ энэ дээр бол одоо хэрвээ одоо тийм шийдвэр гаргаа явна гэвэл одоо би бол хэлэх юм мэдэхгүй байна. За хөрөнгө оруулагч аж ахуйн нэгжүүдийн эрсдлийг л хувааж ингэж явхаас өөр хувилбар бол ер нь дэлхийн улс орнууд хэрэгжүүлдэггүй. Энэ бол төсөөч, улсаач бас эрсдэлд оруулах ийм л тоглоом руу явах байхаа. Гэхдээ газрын тос боловсруулах үйлдвэрт энэ жил одоо бас 2 км өрөмдөх ийм төсвийг бид нар бас тавьж өгөөл ингээл явж байна. Оролдох хийгээл явж байгаа. За тодруулчих. Бадамсрын гишүүн. За би нэг иймэрхүү хариулт өгөх болов уу гэж бодож исэн. Энэ за миний хувьд Дорнод аймгийн засаг даргаар 9 жил ажилласан. Одоогоос 8-аас 9 жилийн өмнө энэ компани үйл ажиллагааг 17 онд нэг 14 хоног, 18 онд нэг 44 хоногийн хугацаатай зогсоосон. Тэгтээд бол засаг даргаад хуулиар олгогдсон эрхийн дагуу Монгол улсын төрийн хуулийг биелүүлж одоо энийг зогсоосон. Зогсоосны үр дүнд өнөөдөр энэ компани 200 гаруй километр хатуу хүчлэлтэй авцсамаар досоод хийж байгаа. Магадгүй миний хувьд аймгийн засаг дарга байгаагүйсэн бол энэ зам баригдад дуусахгүй байсан гэж би боддог. Усанд хяналт тавьдаг болсон гүний усны ашиглалтанд. Одоо 8 жилийн өмнө энэ зогсоосон юм өнөөдөр одоо ямар ч хамаагүй штэ. Дамжим сайдаа 8 жилийн өмнө зогсоосон юм. Хоёрдугаар одоо энэ ариун зээ дарга бас байна, хөдөлмөрийн сайд байсан Монгол улсын хуулийг хэрэгжүүлж байгаа. А ер нь бол хөрөнгө оруулагч гадаадын компанид буруу өгөхгүй. Бидэнд өөрсөнд байгаа. За Дамдинэм сайд хариулъя. Тий, тэгэхээр ер нь бол ингэж байгаа юм. Бид өөрсдөө энэ салбарт тун шин учраас дээрээс нь тойрц угтсаар хагаад асуудлаа шийдэггүйгээс болоод энэ орон нутгийн удирдлагуудыг ч эсвэл одоо ингээд бусад одоо агентлагуудын дарга нарыг ч буруутгаад байх хэцүү. А тэмдэгтээ буруутгахаас өөр аргагүй бас ганц нэг кейсүүд бол байгаа. Түрүү би хэллээ. Газрын тосны харилцааг ашигт малтмлын хуулиар аваад торгоцсон, шүүхэд өгцсөн ийм зовлонтой асуудлууд байдаг юм. Тэгэхээр энэ бүх асуудлуудыг шийдэх хүрээнд газрын тосны тухай хууль болон газрын тосны бүтээгдэхүүний тухай хуулийг бэлтгэхэд ер нь дуусч байна. Ойрын үед засгаар оруулаад тэгээд өргөн барьчих юм төлөвлөгөөтэй байна. Тэгэхгүй бол бид одоо яг одоогийн байгаа хууль эрх зүйн орчноор бол энэ асуудлуудыг шийдэж чадахгүй. За Бадамсрын гишүүн бол тухайн үед мөрдөгдөжсэн хууль дүрмийг л мөрдүүлээл ингээл явсан. Үгүй бол өөр дээр нь бас хариуцлага тооцоолдог. А гэхдээ энд бас наан цаана ойлголцоо зохицуулахаар болохоор асуудлууд бол уг нь байсан л харагддаг. Тэгээ одоо хэдүүл засахаас өөр гарцгүй л байгаа. Том бодлогоо За зочин танилцуулъя. Улсын их хурлын гишүүн Болдын уянгийн урилгаар Шинжлэх ухааны технологи их сургуулийн геолог уулуурхайн сургуулийн Нэгдүгээр түвшний оюутнууд улсын их хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Оюутнууд, та бүхэндээ сурлагын өндөр амжилтыг хүсэн өрөөё. Одоо яг танаа салбарын асуудал, одоо газрын тостой болох асуудал яригдж байгаа энэ цаг үе та бүхэн зочилсан байна. Ер нь асуудал хүнд байна, хэцүү байна. Ер нь болохгүй болцсон юм байлээ гэд байх биш, тийм ээ. Хамгийн гол нь газрын тос боловсрох үйлдвэр ярьж байгаа бол хурдан хугацаанд түүхийдтэй тостой болмоор байна. Энэ дээр одоо засгийн газар онцгой анхаарч түүхий тостой болох тал дээр яаралтай бас шийдэл гаргах ажиллах ёстой шүү. Эндийг бас анхаарал таваарай. За, наран цэцгийн Алтан шагаа гишүүн, асуулт.